Хоёул ингээ хоёр дахь. Заагаа бүрээ. Гэрээ өргөчлөө. Чарлаа. Хоёлаа найзалнаа өнөөдөр. Пүүх, тийшээ авчиж чихээ ичлээ. Өө, ямар зэвүүн юм бэ? Өглөөний мэнд үзэгчид ээ. Өнөөдөр би хэрээ тэжээдэг бичлэг хийнэ. Тэгээд одоо өглөөний 6 цаг болж байгаа хаа. Тэг хэрээ маань ирж байгаа юм шиг байна. Тэг бүгдээрээ сэрч хэрээгээ угтаж авцгаая. Ямар их нойр хүрч байна вэ? Манай хэрээ ирсэн. Үүшээ, чи юу хийгээд байгаа юм бэ? Хөөе, найзаа. Ирж байгаа юм уу? За наашаар. Чарлаа. Чарлаа. Оо, Хоолны дуудлага. За би шүдээ угаачаад чамтай учраа олъё за. За одоо хэрээндээ өглөөний цайгаа өгөх гэж байна. Өглөөний цайнд нь тахианы мах байхад болдог юм гэнэ. За тэгээ бүгдээрээ хооллож үзцгээе. Энэ байвал яг уу Болно, яг болно. Саяны ингээ хэрчсэн махан дээрээ ингээд халуус хийж байгаа жоохон бүлээсгэж байгаад өгдөг гэнэ. Тэгэхгүй бол мань хийм хэрээ маяглаад иддэггүй юм гэнэ. Одоо бүгдээрээ явж хэрээгээ хооллоцгооё. Байж андаа. Байж андаа. Чи юу яачих вэ? Нана байж. Чарлаа. Хоёул ингээ хоёр дахь. Өө, заагаа бүрээ. Чарлаа. Чарлаа. Зүгээр яаж гарын чи ерөөсөө өвдөхгүй зүгээр. Өвдөхгүй. Хушуу ямар ч. За, одоо чадна. Чарлаа. Аа, зүгээр юм Зүгээр. ээ. Эй, андаа, чарлаа. Хой, мэ. Цадсан юм шүү дээ. Хой, энэ, мэ. Хой, хой ээ. Өө, хэцүү юм биш үү? Намайг голоод байгаа юм шүү. Одоо цааш. Хайчих нь вэ? Ингээ хоолоо нуух гэж байгаа юм гэнэ. За манай хэрээ хоолоо хаана нуух нь? Одоо дараа нь би тэрийг л олж иддэг байх. Өө, бас айгүй зэвүүн. Өө тэр. Пүүх, тийшээ авчиж чихээ ичлээ. Өө, ямар зэвүүн юм бэ? Одоо миний гутал руу сая мах чихээ хаячихсан. Энэ араа тэнд ингээд хоолоо нөөцөлж. За энэ айгүй хоолоо хармалаад над руу ирж байгаа шүү. Аа за авсан шүү. За одоо хаана нуух юм бол оо? За болиоч. Йой. Одоо нааш нь дараа нь өсгөр өөрөө олон идчихдэг байхгүй. За одоо ингээд тоглож ийн гинэ. Одоо ингээд гаран дээрээ ингэж барьж үзэх гээд байгаа байхгүй юу? Гэхдээ жоохон айгаад байна. Яах вэ хэдүүлээ? Нэг учрыг нь олоо барьдаг бах та тий. За. Өө яана. За. За. Ээ nice гарцсан. Би хэрээ өргөчлөө. Өө ээжээ. Энэ хараа ахаа бариараа утас. За яах юм? Одоо би яах ёстой билээ? Одоо энэ уначихгүй ягаа гайгүй юу? За. Энд айгүй сонин царай цаашаа гарчих юм. Өөй хэрээ барьсан. Одоо яг наашаа харчулаа болох гээд юм. Өө. Би нөгөө гоё нэрхтээ болохоор над дээр айгүй ирээд байгаа шүү. Чарлаа. Хоёлаа найзалнаа өнөөдөр. Бала. Йоо. Би айгүй алцаа зогсно болсон биз дээ. Энэ удаагийн бичлэгэн дээр маань Orion брендийн амтат бүтээгдэхүүн болох Custard хамтран ажиллаж байна. Ээжүүдийн гарын билүү гэдэг хамгийн гоё амттай билүү байдаг даа. Энэ жижигхэн кастард бол яг л тэр мэдрэмжийг сануулдаг. Сүү өндгөөр хийсэн кремтэй аманд ороод хайлдаг. Нэгийг идвэл заавал хоёр дахь иддэг тийм л гоё амттай бүтээгдэхүүн байгаа юм даа. Та нар ч бас ийм сэтгэлд үлдэх амтанд дурлана гэдэгт итгэлтэй байна. Кастардыг сонгоорой. За одоо бүгдээрээ хэрээнийхаа баасыг цэвэрлэцгээе. Айгүй их баах юм аа. Тэрийг би өстө цэвэрлж гүйх гэж хэцүү юм шүү. Цагаан өнгөтэй хэрээний баас тэгээд ингээл арчаад авчт юм байна. Махын идэвчтэн ч гэсэн ингээд цагаан өнгөөр баадаг юм гинэ манай хэрээ. Аман цангахаар ингээд ангаагаад байж идэм юм байна. Ямар сони юм те. Аль аман дотор чи юу байна? Шалгая. Нар згар юм амандаа олоо буцааж гаргахгүй байх зориулттай байдаг гинэ. Хүнээр бол шүднэ. Би айгүй нийцээд тах шүү ш. Таалагдаад байгаа юм уу би чамд? Хм? Энэ ингээ аман цангаж байгаа юм те. Аман цангахаараа ингээ амаа ангаагаад байж идэм юм. Эсвэл чи миний thumbnail зургийг дарах гээд амаа ангаагаад байгаа юм уу? Би чамд таалагдж байна уу? Чи таалагдж байвал амаа хаа. <laughs> Үгүй зэн дууснэхэд бүр яг үгэх гэж байгаа шүү гэнэ. Одоо бүр үнэхээр хэцүүдэж байгаа шүү. Үгүй энийг юм гоожоод авахын амнаас нь шүлстэй юм уу бас. За одоо бүгдээрээ хэрээндээ ус өгцгөөе. Уугаач. Уугаад байгаа юм бах та. Чарлаа. Өө бас аягүй их зантай. Муу муудаа дээрлэх үү гэж. За мэ хөөш. За чарлаа. Усаа уун шүү, намайг биш. Уул даа. Андаа усаа уу. Мэ. Хөөй. Нэ за. Яг яая гэх үү? Мэ л да. Больчих тэгвэл. Энэ ч хэцүү юм шүү. Усаа ч уухгүй. Өлсгөлөн зарлж байгаа юм уу? Мэ. Дахиад баачлуу. За баасан байж байгаа л цэвэрлэхс би бүр одоо ядарчлаа. Одоо ингээ бүр наркозонд орсон. Хүүшин андаа чи юу хийгээд байгаа юм болоо? Яана энэ одоо өмхөрсөн болохоор ингээд байгаа юм бах та. Өчигдөр хөдөө яваад аягүй шороо болчихсон муухай гутал шин. Энэ хэрээ маань анх эзэн дээрээ очисон өдөр нь гэнэ. 10 хоногтоо эзэн дээрээ очисон гэнэ. За энэ маань одоо яагаад юм бэ? Хүүшээ. Тэжгүй андаа тэгээ нисгээл оролдоод байгаа шүү. Сая ядраад хальт унтаад босоод ирсэн чинь хэрээ маань баачиж. За хальт унтаас ирэхэд нэг баас, хоёр баас. Ийшээ явбал гурван баас. Oh my god, миний үсний болттой цуг баацсан биш тий. Өө. За одоо гарч хэрээнд өдрийн хоолоо өгцгөөе. Үу яасан бэ андаа? За явъя. Үу надад гомдсон юм шүү. За уучлаарай за яв. За явъя. Кача. За. За явж өдрийн хоолыг идүүлцгээе. Унчих гээд энэ чинь аягүй эвгүй хог байна. Өөр явчих. Андаа яах юм бэ? Чи аягүй сахилгагүй юм а тэгж байгаад. Гэтэ угаасаа гаран дээр явснаас мөрөн дээр явсан амар юм байна. What the fuck? За аягүй хэвтлээ дээ гэнэт. Машинд яваад сурчихсан юм байна уу мань хүн. Тийм ээ. За амьтны дэлхий дээр ирлээ. Орж хоолыг авч өгцгөөе. Одоо яг өлсөөд уурлаад байгаа юм шиг байна. Аягүй орилоо л юм. За одоо хоол өглөө өглөө. Би ер нь амьтангаас жоохон айдаг юм шиг байна. Могой зугаа харсан чи могой угаасаа миний хамгийн их айдаг амьтан л даа энэ дараа. Тэнгэр минь ээ. За хурдхан шиг хэрээгээ хоололчхоод гэр лүүгээ явъя. За одоо ингээ хэрээндээ ийм хоол өгөх чинь ямар аймар юм бэ? Хэрээгээ одоо энэ нэг ийм хорго шиг юм дотор хийцэн. Аа энэ чинь ерөнхийдөө бол махын идэжтэн болохоор амьтан барьж идүүлж үзүүлэх гэж байгаа юм байна. Тэгээд бүгдээрээ ямар ч байсан өдрийн хоолнд амьтан өгцгөөе. Жоохон аймар л юм тий одоо яах вэ? Хөөрхий салганаад ш тийм жижиг. Нөгөө тэр хөөрхий айчиж байгаа. Аа ээ зүг. Өө яаж байгаа юм бэ? За Ээ тэнгэр минь. За сая өдрийн хоолыг өгчлөө. Одоо дахиад нэгийг иддэг гэнэ. Хоёрыг идвэл цаддаг л юм гэнэ. Өө за алсан алсан. Тэг юу ч болоогүй юм шиг царай гаргаад. За хэрээгээ хоололчлоо. Одоо гэр лүүгээ харж байна. Манай хэрээ аягүй томоотой ингээд явж байна. Ингээд нохой муур шиг бас ингээ илүүдлэх дуртай үгүй юу? Ингээд За энэ аягүй томоотой сууж сууж байгаа л хүрээд ирлээ. За яав? Зорилго юу? Намайг тонших зорилготой юу өөрөө? Больчих. Болиоч. <laughs> Манай. Аягүй илүүлэх дуртай тийм ээ. Үгүй. Хоёрхан сартай ингэснүү дээ. Ээ? Ямар эвгүй эвгүй хараад байна өөрөө. Хм? За би одоо хоёр дахь гаран дээр авч үзэх гэж байна. Одоо гайгүй сурсан уугүй шалгацгаая. Йоо би чинь бараг сурмагаа болчихсон юм шиг. Тийм ээ. Нээрээ хэрээ чинь таясан сонссон уу? Боль, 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 болохгүй. Чи одоо үнэтэй. Чи хүүхэд гаргавал надад хүүхдээсээ өгөөрэй за хэрээ. Хүй. За чи битгий эвгүй эвгүй хөдлөөд. Ингээл энд тэндээс юм гаргаж ирээл тоглоол идэм юм байна. Байгаа юмнуудыг очив ингээл цөмөөл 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 мөргөөл юу гэдүүлээ тоншоод тоншоол. За мань хэрээ нуусан хоолоо идэх гэж байгаа шиг. Аа, идээгүй юм уу чи? Энэ хоол нь тэнд байж л энэ гутлан дотор. Айгүй нухацтай хараад тах юм над руу. Яасан бэ? За явлаа явлаа. Намайг айгүй ингээ оролдоод идэх байхгүй. Би их таалагдаад байгаа юм шиг. Баала. Баачж байгаа юм уу? Хаана баачж байгаа? Өө, өө нараа баачлаа. За баасаа цэвэрлэе дөө. Гоё юм уу? Цангацсан юм уу? Чи ч одоо ингээл болчих юм уу? Энэ сайн уу? Чи ч уух биш асгасаар байгаа таарт юм шүү. Сүүлд бол энэ их гэхдээ энийг бол аймар гэгэл За сая хэрээгээ эзэнд нь хүлээлгээд өгчлөө. Одоо би ингээд унтах гээд орондоо орсон байна. Тэгээд ямар ч байсан өнөөдрийн маань бичлэг энэ хүрээд өндөрлж байна. Та бүхэнд минь таалагдсан бол лайк дараа subscribe хийгээд тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баярлалаа. Баяртай. Концерт туслаа. Концерт бэлмэн. Баярлалаа, баяртай. All my time I'm waiting you to answer the phone. Nothing seems to happen, but the last stage is gone. I hope.